За, сайн байна уу та? За, сайн байна уу? Сайхан амарч байна уу та? Сайхан амарч байна. Оо, сайхан. За, хүүхдүүд юу хийж явна? Оо, амарч зугаалаа хүүхдүүдээ салхинд гаргаад явж байна та. Аа, зөв. За, ямар учиртай судар ном байна? Оо, энэ их учиртай. Энэ сайхан судрыг салхинд цэнгүүлсэн да. Энэ цагаан тэрхийн домог. За. За, хүүхдүүд минь наашаа аварт. Энэ ийм учиртай. Энэ хэсгээс ингээд. За. Аа, эрт өрдийн цагт нэгэн ижий хүүгээ алс хол явуулаж эрдэнэ ном сургахаар мордуулж тий. Тэгээд За, миний хүү, аян замдаа сайн яваад ирээрэй. Ном эрдэм их сураад ирдэг юм шүү. Ээждээ санаа зоволтгүй. Миний хүү ирэхдээ харин чадвал нэг цагаан дариг бурхан олж ирэхийг бодоорой. За ээж. За, баярлалаа. Ээжээ, хүү нь таны захисан цагаан дээрх бурхныг аваад ирлээ. Та хадагнаас нь гаргаж болохгүй шүү. За. Яасан сайхан. Гаргах цаг нь ирэхээр би танд хэлнэ. За. Миний хүү. Яасан ээжээ? Ээж нь одоо нас өндөр боллоо. Хүүгийнхээ авчирч өгсөн цагаан дарих бурхныг үзвэл болох болов уу? Болно ээжээ. Одоо цаг нь болсон. За. Домог ийнхүү оршив. Эх хүний сэтгэл гэдэг хад чулууг ч амилуулах увдистай билээ.